сайн байна уу? Дэлхийн өнцөг болон бүрээс компьютерийн хараад Facebook, YouTube-д үзсэнгаа бүх монголчуудаа энэ өдрийн мэндийг хүргье. Тэгэхээр Jack Studio маань аль бийсо нээлттэй хэд гэлэн болоод байна. Тэр хүн юу өөрийнхөө үзэл санааг маш олон янзаар илэрхийлдэг юм шиг байна. Зарим хүн одоо ярьдаг, зарим хүн бичдэг, зарим хүн өөрсдөг, зарим нь зоддөг. Тэгэхээр миний хувьд бол би өөрийнхөө үзэл бодлыг богино хэмжээний кинонд багтаагаад хүргэе гэж бодож байна. Энэ бол easy fun. Хин нэгэнд нь маш баяр санаа байвал би бол ямар ч мөнгө төгрөгийн асуудалгүйгээр миний цаг л бол 100% хамтарч ажиллах бэлэн байна гэдэг хэлмээр байна. Ягаад гэхээр энэ бол миний хобби гороо чөлөө цагаараа хийж байгаа ажил. Ямар нэгэн мөнгө төгрөгийн улс төрийн дарамт шахалт бол байхгүй. Тэрнээс бол айхгүй байна. Тийм учраас энэ нийгэм дээр ямар нэгэн болох бүтэхгүйгээс авахлаад болох бүтэхтэй нь хамтдаа одоо бодит зүйлүүдийг би бол хүрхийг хүсэж байна. За миний бодлоор манай Монголын телевизүүд бол маш ардчилсан биш байна. Хүссэн юм гаргаад хүсэхгүй юм гаргахгүй байна. Харин өнөөдөр бүх дэлхийг глобалчлагдсан. Бид Facebook, YouTube-оор дамжуулаад өөрийн хүссэн мэдээллээ солилцож авч болж юм. Тэгэхээр яагаад заавал өнөөдрийн нэг улс төрийн хүчин гин нөлөөндөр бид мэдээлэл хар зөрөгтэй үсэх хэрэгтэй юм бэ? Тэгэхээр ер нь энүүхэн дээр хандаж хэлэхэд одоо манай Jack Studio маань ерөнхийлөгч, удирдагч, захирал Ан жоглон буюу одоо Jack маань өөрийн гэсэн студиу юм байна. Тэгээ тэрнээсээ өөрөө жоохон хичээд байгаа юм байна. Тэгээд ийм баг хөдөлгөж авсан юм байна. Тэгээд бага өмсчгөр одоо ичгэр болж байгаа юм байна. Тот гөр одоо дэлхийн өнцөг болон бүрд намайг үзэж суугаа монголчуудаа ангиж хэлэхэд өнөөдрөөс эхлээд би бол одоо тав бүгд хамгийн сонин сонин шинжилгээ зүйлүүдийг хөрөгнө гэдгийг амлаж байна. Манай студид байна. Тэгэл одоо ашгийн бус жинхэнэ одоо өөрийнхөө хоббигоор хүс сонтглолоор ингэж одоо юу гэх юм бэ? Би одоо юу гэж илэрхийлэх юм бол мэдэхгүй. Гэтэ одоо өөрийн энэ зүрхэндээ одоо өөрийн энэ зүрх сэтгэл дотор оршиж байгаа тэр онгодоо тийм ээ дүнцэн масаж байгаа галаа. Энэ шинэ стил гаргаж ирэх гэж байгаа. Тэр стил байна юу гэх юм бэ? Үсээ өөрөөр юм. Ийм хөрөнгө стилийг тэгээ ийм стилийг гэж бодож олсон бай. Тэгээ ямар ч юм миний энэ стилийг хараач болох та бүхэн одоо надтай хамтарч ажиллаарэ. Ямар нэг санал хүсэл гомдол шигдлээ тэгээ дандаа хийж яваарэ. Аа нөө баг ингээ өмсч байгаагаас гарахч байгаа. Тэгээ миний одоо ингэ баг өмсөд байгаа ганц хэлэх гэдэг юм болохоор миний хэн байх нь чухал шээ тэгээ хамгийн гол нь өнөөдөр юу хийж ийнэ гэдэг нь чухал юм байна. Аа ингээ өсөө урдуур ингээ өмжүүлж хараас айгүй харагдаж байгаа юм шиг байгаа. Тийм үү ингээд ингэчгэр одоо нэг юм өгүүлж байгаа шиг тэр юм цаанаас бол ингээд энэ хүн ингээд төрцсөн баа тэгээ та нар явж ирсэн Jack Studio гэдэг юм дэмжээ хоёр гол нь бүгдээрээ хамтдаа одоо энэ бас тэрхтээ байна хийж бүтээцгээе гэж бодож байна. Тэгээ манай Jack Studio нь энэ цаашдаа юу хийе гэж бодож байгаа юм одоо энэ нийгэм дээр болж байгаа бол бүтггүй юмнуудыг болж байгаа гэдэг хамт бүгдийн юмгийн одоо бодит байдлаар нь харуулъя гэж бодож байна тийм ээ. Тийм учраас одоо манай студид бол ямар нэг спонсор дээрээс улс төрийн дарамт марк гэж байхгүй ээ. Тийм одоо хөссөн юм бол нөр хийгээ явж ер нь гэж ойлгодог. Дахиныг ихний нэг л дарамт гэдэг байхгүй. Би нэг намайг дарамт дарамтлал надад бол арга байхгүй. Тэр нь болохоор дахиад нэг хөссөн ингээд урдуураа ингэж яг унжилч яаж дарамтлах. Ингэж хөссөн унжилч байгаа нь яаж дарамтлах юм бэ? Та нар тэрийг хэлээд гэрч. За тэгээд одоо дэлхийн өнцөг болон бүр амьдрын суваа суралцж байгаа монголчуудтай хандаж хэлэхэд одоо их орносоо холдоод олон жилийн болсон бол гэрээг санаж байгаа бол надруу хамаагүй мэдэлч одоо ингээд ийм юм үзмээр байна, тэгмээр байна, ийм юм хамаар байна гэсэн шин зүгээр гэж хэлчихээд юм уу нэг аваад танахгүй тавиад өгё тийм энэ бас нэг сайхан сэтгэл тахгүй одоо хүний одоо яг энэ зүрхний энэ одоо угаас одоо ингэж шатан дүрлэж байгаа миний сэтгэлийг та нар ойлгоод тэр ингээс хамтраад гоё байна гэж ойлгоод байгаа. Тэгэхээр яарч ийсэн Jack Studio-ийг аль хэвсээр нээснийг мэдээтгээ. Чирс. Айс.